За, сайн байцгаана уу, guys, Грек байна. Өнөөдрийн бичлэгээр Keyboard Tower тоглоно. Энэ Keyboard Tower нь яадаг вэ гэхээр зүгээр ингээд паркурд бол тэгээ нэг win-үүд аваад тэгэл хурдаа сайжруулаад тэгээд явдаг тоглоом. Тэгээд гүнгүүж ерөөсөө хурд нэмдэг. Тэгээд яая да. Сая би health up-луулаад нэг level 5 руу оруулчлаа. Ингээд юу stage даах болгонд ингээд юуны тэр win-үүд нь ингээд stage нь ихсэх тусам тэр авах win-үүд нь ихсдэг байхгүй юу? Stage 1 угаасаа аймар амархан байна л да. Stage 2. За, жоохон health юмаа нэмээд гэл stage 2-оод авчээ та. За, болчлоо. Level 9 болчлоо. За, одоо энийг энэ stage 2-ыг давчих хэлэхүүд. Энэ угаасаа балерин удаан юм байна уу? Давчих юм байна, давчих юм байна. За, энийг бол зүгээр бөөрөнхийн нэг бөөрөнхийнхээ яг доод талын нь хоёр үзүүрт нь явж болдог болохоор энийг бол төвгүүхэн давчна уу ингээл. Энэ минь бол аймар easy. За, энэ арай давахгүй байх. Энэ бас level 15 дээр л давна гэж байна. Тэгээ шууд win авчдаг. За, 10 минут болчлоо. Хоёроор нэмдэг болчих. А дараачихыг харъя та. Нөө rebirth гэж үт юм шүү дээ. Дараачих нь 15 гэж байна. За, цэцгээс 15 болгоч. Бүр 30 минут болчлоо. Тэгээд 5-аар нэмдэг болчих. Тэгээ rebirth маань болчих. Rebirth хийж та. Тэгээ rebirth хийчлээ. 7-оор нэмдэг болчлоо. Дараачих нь хэдэн нь 100. Яа, бас лалаан болж штэ 100 гэдэг чинь. Гэхдээ одоо гайгүй хурдан хөгжиж нэлгүү дээ. За, энэ жоохон up-лчлаа. Одоо нөгөө давахгүй юм а давъя да. Угаас эдэр нь амархан ч хурдан очиж дөө. За, ирчлээ. Одоо гэс энийг давна. Сая зүгээр санаандгүй эрт үсрээл өгчлээ л дээ. Үүн л ийм амархан шүү дээ. Ийз. Энийг давах нь уу? Уг нь level 20 дээр гэж энэ та давал давахаар энэ та. Нөө за, юу давчих юм уу, давчих юм байна. За, энийг бол давна гэж бол байхгүй. Зүгээр win аваад явъя. За, дахиад ирчлээ. Win авчлаа. 100 болцсон. Одоо бүр аймар хурдан явна. Дараачих нь 500 гэж байна. За, яа дүү. Энэ жоохон up-луулч. 30 болчиж одоо энийгээ давна та. Level 30 дээр гэж дүгнэ. Дараагийн цунами дээр нь явъя та. Нэр энэ дээр treat гэж юу юм бэлээ? Аура маура гэд бас. Энэ давчих юм байна уу? Энийг 35 дээр гэж энэ бараг давна да. Гэс level 30 та болгоч тоо. За, 35 болчлоо. Одоо энийг давна. <coughs> Йоо, яаж ийна? За, гүйгээд ингэж давахгүй юм шүү. Йоо, даваш. Өө 45 гэж энэ болох юм байна уу? За, win аваад зүгээр явъя. За, дахиад нэг win авъя да.. За, ингээд энэ 500 болчлоо. 580. Одоо бүр 75-аар нэмэгддэг болчих. Нээрээ rebirth хийх юм мартсан шүү дээ. Өө, rebirth хийх юм мартсан шүү дээ. Өөхт. За, жоохон дээжлээ та. За, 45 бараг болчлоо. Одоо энэ stage 8 бараг давчихна даа. Юу мэдэгдэл. За, энэ баас дээш яваад байгаа юм шиг л харагдаад байгаа юм. Тэгээ энээр трейд нэг трейд авч та. Ее, 18-аар 18-аар нэмдэг л болчлоо. За, одоо гэлт. Өө, бараг яла баригд баригдсангүй. Энийг level 55 дээр гэж байна. За, 300 win авчлаа өөр. За, дахиад нэг. Энэ юу вэ? Free gift гэнэ үү? Аа. За, гэс 2500 win болгож одоо. Энэ юу бас? Item shop байна. 3K winner гэж. За яа. Йоо, за болчлоо. 2500. Одоо эдгээр хүн харъя та. 375 пүү. 2 сая speed тэй бүр. Тэр за одоо нээрээ энэ тэр stage 9-өө нэг давах гээд үзье та. Тэр би ерөөсөө давч чадахгүйсэн шүү дээ. Тэгээ энэ дээрээс бүр аймар хүйтэн аймар хурдан болчихсон болохоор шууд ингэж явангуут шууд цааш нь унаад тэр яг ингээд унаадсан байхгүй юу. Тэгээ би бүр аймар цаг алдаад жоохон аймар нэлээд удлаа, бараг 12 минут яасан байхаа. Тэгээ заавал ингээ хажуу талаар нь ингэж л гарахгүй бол баахан унаад. Тэгээ энэ дээр бас ингээд буруу тал руугаа үсрээд баахан унаад энэ дээр ч яг үхээгүй. Тэгээ энэ дээр ч бас үхээгүй. Тэр нэг баас дээш яваад байгаа юм шиг энэ дээр болохоор яг тэр шатных нь хоёр талаар нь яг шатыг унахгүйгээр ингэ мөргөөд баахан. Тэгээд үхээд 2 3 удаа үхээд. Йоо, өөр яг ингээд л байхгүй юу? Аа, одоо яг шатаар явж байна. Энийг ерөөс давахгүйсэн байхгүй юу? Сая. Нөө одоо давж гинүү. Одоо л easy нүү. Юу easy? Тэгэхээр stage 9 рүүгээ ирчихлээ. Одоо давна та энийг. Одоо бол давчны илүү дээ. Сая жоохон туршлагагүйдээ яажлаа. Уначлаа. Одоо л давчих юм байна уу? Хангалттай юм байна. Дунд нь нэг санаанд уначихгүй л. За, stage 10. Level 70 гэж би давахгүй л хальтай. Нөгөө оролт үздэг юм уу нэг давах гэж. За, давах гэж үзнэ ер нь. Шөө баригдах юм бэлээ. За, нэг rebirth ч дүү. Хөө. За, ингээд.